Байгалиасаа гараад юм идчихээд одоо хамгийн эхний орох гэж байгаа газар нь бар. Яа, тэгээд нүүрээ будаад гарахдаа бэлдэж байна. 4, 5 mais. Happy Martha. Намайг бичлэг хийж ийн гэж мэдэхгүй л явж байгаа хоёр явж байна. Наа чи яг улаан хийж байгаа чи гоё юм те. Гэхдээ ийм хөндлөн бичлэгнүүдээ бүгдийг нийлүүлнэ. Энэ одоо хаашаа би хаана вэ? Аа, энэ жоохон Оо, болохоор байна. болохоор байна уу? Болохоор байна. За, байна байна. Жоохон шопинг хийж өдөржин явж байгаад гэнэт шивээс хийлгэх санаа төрөөд гурвуулаа хос шивээс хийлгэхээр явж байгаа. <gasps> Чиний одоо байгаа хувцас чинь нүдний чинь eyeliner-тай гоё ш. Ice cube. Ice cube чи waste юм уу? Анхны татаа юу? Аа, бадана. Бага шүү дээ. Хэмжээний нэг юм зурагтай шүү дээ. Аа. Сая танд байсан. Ямар нэг яаж байгаа юм бэ? Мерси л. Аа. Үс мүс хаялттай хатгаастай зүгээр. Усаад байна гэж. Ус жолоо. Хүмүүс хийе. Бадана өөрөө үсгүй хаастай гэхдээ гайгүй байна уу? Чи бүр юм идэж явахгүй хэмнэлтэй юм шүү. 100 хэд идэж байна. Би одоо цахилгаан машин байна. Ой, тэгтээ угаасаа ануу том машин 100 их иддэг гэж. Том машин 100 их иднэ. Манай намайг нэг юм удаа мартсан байсан эрэгтэй ч гэсэн хамгийн сүүлд ирж байгаа юм. Аа. Хоол идээд аягүй сайхан аштай болцсон байцгаач штэ. Улаантайгаа хослох юм байхгүй ингэж хослоо. За, өсөө холдвол та. Okay. За, намайг шууд no cut. Саяны тэгтээ хэсэг аймар хөөрхөн гарцаа. За, дараа нь хараарай за чи. За, шоу хэр байсан? Буудалтай, клубтай. Ай. Өглөөний мэнд. Яа. Ямар аймар шаардж байна. Юм идчихэд орж ирсэн ч гэсэн шартаад байна. Зя, ингээд 3 дахь өдрөө эхлүүлээд хувцас өмсөөд бэлдээд гараад явж байна. Энэ дээр жоохон муухай муухай сонин сонин юмнууд ярьсан учраас дууг нь хаалаа. Тэгээд хааш явж байгаа гэх юм бол энэ цэцгийн зах руу өглөө эрт гараа явж байгаа шүү. Лотос, Лотосын төлөө бадам шархаа. Аха. Аха. Аа. Йоо, бүр ийм их цэцэгний гудамж юм happy. Гэтэ энэ ямар их мото явд юм бэ те? Хэцүү. Хүргэлтийнхэн болов. Sorry, энэ бол мото биш, мопед байсан байлаа шүү. 8 сарын 3 гэж харагдсан юм. Nice. Тайланд болохоор 25 гэж чи бүр ингээ урдаа 25 бүр ингээ 20 би 100 юм болсон юм. Йоо, энэ бүр сарнайны их орон байна тхүү. Гшнэс. Аа. 600. Нэг сарнаа 10 бараг үнэгүй юм биш. 6000. Нэг юм гадаа ингэж хийдэг нөө аймар гар мараар хийгээд байдаг бичлэг аймар үздэг байхгүй юу? Тэгээ би бүр яг Омарс гоё штэ. Аймар том юм биш. Аха. Угаасаа нэг нь бол хангалттай юм. Гоё ээл дахиад авч явъя. Окей. 05-ыг болих уу? Зүгээр зүгээр. Угаасаа л ice tea. Ice tea. Яа. Лимонтой шууд детокс. Гоё. Аа, би бас яг ийм ууттай бас авмаар байсан. Ингээд дандаа тийм бичлэгнүүдэд дандаа ууттай өгöd байдаг. Тэгснээс. Я. Come on. Амсчих уу гэж асууж байна. Өө, хариулттай юм уу? Ямар юм бэ? Тэгснээс Аймар цайны хүчтэй амттай мөн аймар нялуун юм байна. Thank you very much. Oh yeah. Yeah. Аа, thank you very much. Аа, 12 юм уу? Аа, тэгээ 2000 төгрөг гэсэн чинь тийм. Аа, 2000 гэсэн чинь биш 20 Цайных нь амт аймар гоё хулхан байна. Чи яваад ээ. Мм, гоё юм байна. Nice. Одоо энэ хоол Юу юм бэ? иднэ. Гартаасан Сонирхолтой юм тий. Аймар гоё амттай. Тийм үү? Аймар цаашаа зүгээр гоё амттай. Энд шүүс гарч тэр гоё. Энэ нөгөө хөөс иддэг юм үү? Тэгээ миний харж бамбуу ямар гоё юм. Биш ээ. Панда. Панда ямар гоё. Панда ямар гоё. Панданы хоол, хулсны шүлс, Хусны шүлс. хусны шүлс. Ни хао. Оо, ямар аймар гоё өнгөтэй юм бэ? Тэгээ нэг хууснаас тэгээд ийм их шүлс гарчиж байгаа юм уу тий? Чи өдөр шөнөгүй шимээ сууж байгаа чи панда юм аа. А, панда тэгэл нэг удаан ажиллаад байд юм биш. Байгаа л. Би харан байгаа шүү дээ. За, окей. Сахартай шүү. Панда. Одоо панданд дөрвөлж явах уу яах вэ? Панда ноя. Панданы Одоо үзүүлье гэж. Гоё нөө. Яг юм сахарын шүлс ч гэсэн бас аа. Гоё фреш. Тийм үү? Энэ жоохон крем амттай тэгээд дээрээс нь. Вау. Яг ингээ тухайлбал нэг юм. Окей. Нэг тийм юм байна. Аха. Байш. Байш, байш. Лимон юм чинь аллаа. Тэгээ. За, тэгээд чат усын үсийг ярих вэ. Бичлэг хийснээс чи бүжиглэсэн байж. Бичлэгээ бүжгээ яа. Үгүй. Ээж мама. Нэг юм бэ? Аа, миний торт. Энэ бадааны торт биш ээ. Зөв нэг тийм үсээ тайрах, майрах тийм хулгай хийх мих тийм crazy ерөөсөө орж ирдэггүй. Хулгай хийх чи яа. Юу гэж угаасаа тий наа чи crazy биш та. Манай найз энэ доошоо юм уу? Ааха. Тэр хөлөө Food court.. Тэгээд баахан mall зол дэлгүүр мэлгүүр хэсээд ядраад одоо ямар нэг юм олж идэх гээ. Тэгээд алдартай бамыг туршиж үзэх гээ. Тэгээ баахан юм чиг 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 гэл яриад хүлээж байгаа юм даа одоо энэ дээр. Дахиад болохоор тийм байлээ те тэндээс тэр нөгөө нэг Крабаро. Ахаа, тэр нөгөө хүмүүс очлцсон байсан. Crispy. Энэ юутай юм? Cheese. Тэр амтгүй. 155 те. Яа. 7000 те. Яа. 7000 8000 ингээд цалаа яваад байдаг шүү. Энэ Монголд байвал би яг тарган хахаа болсон байна. Юу хоолтой байна? Ийм тастай болохоор гоё юм байна. Гэтэ айгүй унцтай юм байна. Унд юм байна. Таны махтай. Таны махтай нэ. Тийм жижигхэн чимчгэлсэн амт байна те. Нэг юм үлдсэн. Яг юутай амттай. Тэгээ ер нь яг адилхан байна. Тэр нэг талаа нэг юм нимгэн болохоор. Миний үлээжсэн жоохон шууд амттай юм байна. Нөгөө нэг өнөөдөр чи салатан дээрээ нэг юм жоохон Pickle нэг юм цагаан даваа. Тэр нөгөө нэг яг зөвхөн тэрийг хийдэг аймар их хийдэг газар байна. Угаасаа чип хийсэн баха. Түрүүний нөгөө гадаа байсан street food нэр аймар ногооноо тавьж тэд нар бүгд авдаг байхаа. За. Энэ гоё. Юу хоолтой байгаа юм. Энэ гоё юм. Тэгээ шалбан байх те. Салбын татах юм гоё шүү дээ. Нөгөө юм ресторан. Нэг л удаа орсон, тэгээ дахиж ороогүй. Эдний толгойн аймар гоё crispy байгаад тэгээ халуун ингээд бүр шалжинаад албаар тэр юмдаа илүү шалжинуулж өгдөг. Энэ нэг юм гоё spicy байна. Энэ яг миний дуртай амт. Цаг байдаг бамыг 3 дахь өдөр байлаа. За, ханчлаа юм. Гоё юм байна. Яг энэ after effect. За, энэ бол бичлэгээс бити худлаа яриад байгаарай. Нээрээ шууд эргээ шууд ирээ. За, map харч. Балай юм ярихаар л бичлэг хийх. Хүү яг балай юм байхад бичиж байгаа. Үгүй, бичлэг хийгээл балай юм яриад шүү дээ өөрөө. Хүү би дандаа балай юм яриад. Big Bang-ийн онготол миний. Би юм надад цогтой шүү. Таач бас өмнө нь аймар хэцүү. Бадана тий? Бадана тий. Бадана тий? А, түмэн нэр түмэн нам барилч. Зүгээ барилч. За, бадана. За. За, бид гурав. Цүнхийг барилч гэдэг юм чи. Аяллын турш ярьсан дэлгүүр рүү орлоо. Онгоцонд суухаас л өмнө ярьсан нэг. Чиний хаалга жоохон хэцүү юм. Өдөр гарахад нэг өөр, орой гарахад нэг өөр гэж байна. Алсан шүү. Аа. За одоо. За, ер нь бол намайг нэг иймэрхүү л бичиж байгаа энэ хоёр бол. Хараач тий. Болоо намайг ингэл болоо. Одоо нөгөө зураг Яа. Хөө, камерын хурдлын камер бичлэгээс ямар ямар юм вэ? Оо. Ай ай. Базара. Ай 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 ай. За, данаг гэж явсаа. Ай ай. Оо, базар дээр. Нэг л ай ай.. Ой ой ой. Энэ юм уу? Ой, энэ байшин дээр чигтээ улаан болсон байна. Оо. Гоё харагдчих шүү. Араас гоё ш. Болж ш. Болохоор шүү. Бид нар хөдөлж байна. Бид нар явж байна. Юу барьлаа? CC. Оо, энэ гурван харагдаж шүү. Yeah. Thank you. Oh wow. Юу хийдэм болоо анаа тэр. Мишээгээл чаталж. Чиний нүд яг хүүхэлтэй нэг чиг харагдах юм аа. Давай Европ. Орос үг. Намайг бол монгол шиг харагдчихсан. Амьдаа түгжрээгүй газраар нь явж царай юм шүү. Йоо, надад тэ одоо аймар гоё байна. Одоо гоё байна. Зуны орш. Аймар гоё зурагтай болсон чи бүр аймар гоё болчлоо. Одоо массаж хийлгээд бүр гоё байна. Нэг чимхийн төдийн чимхийн Би ороод унтлаа. Ийм чимх хэсэг нь л сторинд орж байгаа байхгүй. Сторинг хийгээгүй бүр гоё байсан. Йоо. Ирсэн үү? Ирсэн мүү? Аймар хоол ирсэн мэт сая. Гэнэт босоо Аа гэдэг. Манай найз Вьетнам хэл. Аа гэж байгаа л ярьж байгаа чи яах юм бэ? Би энд ирээд ганцхан л зүйл аймар сайн сурлаа. Юу? Үсээ бод сурлаа. Тэгэхээр бодгүй. Маргааш бадааны өглөөний цай уух болоо. Би тавьж болно. Уг өглөө мэдэж чаддаггүй хүмүүс чинь хэцүү л дээ бас шууд юм мэдээ. Вау. Долоон давхар хаус. Болохоор шүү. Бад нэр нь болохоор шүү. Яа. Аймар хөөрхөн харагдах юм бадана бүр ингээс. Түрүүн нөгөө нэг цэцэг баг дээр цэцэг авсан бол одоо чи цэцний төлсөд бүр уур хүрсэн байх тийм. Тэр ард тэр гоё аймар гоё цэцэг юм. Би тийм одоо л харж байгаа. Нүд хамар нь таарсан. Яг Вьетнам төрхтэй. Өөр юу? Чи жоохон юм яриад байхдаа айгүй өөр хүн биш шүү. Өөр сонин юм да. Орос эгч болчих буугаад ирсэн шүү дээ. Вьетнамчууд хөөрхөн хөөрхөн. Орос уу? Аймар ард. Ингээд тэр өвөө ингээ харсан байхгүй би нуруугаа харуулаад суусан байсан болохоор яриа сонсож байгаад бадааны царайг хараад Орос өгч би эргээ харсан чинь аа чи бол Монгол юм байна гэдэг байгаа шүү. Миний царайг хараагүй байхдаа бид хоёрыг Орос уу гэснэ. Царайг минь харсны дараа за за Монгол юм гэж. Улаанбаатар гэжтэй урдаас. Ой мэдлэгтэй залуу байлээ. What? Тэр залуу байсан. Тэр байсан байхаа. Гоёлаа.. Үс мэс нэрэлтэй юу вэ? Тий, би самбар л алив. Би самбар ингээ ногцсон гурваас ирж идэг. Гэхдээ би болохоор бүгдийг medium биш hard аар сонгодог гэжээ. Чи жоохон хэтэрхий зөөлөн юм байсан. Үнэхээр иллэг биш шүү л гэж бодлоо. Өө би энэ болдоос хоёрыг авчих гэдэг юм. Тэгээд аймар бүгцэн юм. Хэзээ шумуулт байдаг аа. 100 Вьетнамд юугаа ихтэй яг. Тийм ээ тийм. 100 Монгол гоё ах чинь. Ээ 100 бүх газар аймар халуун. Улаанбаатар Монголын зам юу ч гүйцэхгүй. Аа. За тэгээ унтаж амраад маргааш өглөө нь буудлынхаа pool ийг нэг чеклээд өглөөний цайгаа уугаад pool дээ орсон байгаа. Мэдээж хувцас солиод бэлдээд гарнаа. За энэ хэсэгт бол mall оос авсан үнэхээр муухай амттай чихрээ туршиж үзэж байгаа учраас аягүй муухай муухай царайны хувирлууд гаргана шүү. Sorry. Hot. Oh, that's risk. Чи ямар яагаад ямар реакшн үгүй аймар муухай амттай биш. Аа өөр ам амттай юм болов уу гэж бодоод амттай. Идээгүй би. No. Энэ халуун ногоон тийм халуун. Энийг хүн хохироохоор цүнхэндээ авч явж юм байна. Гашуун юм уу? Үгүй. Үгүй. Аймар хулбар амттай. Тэгээд яг нэг юм бүлбэр амттай. Хурц байдаг. Хурц байдаг шүү дээ. Тийм, энэ нэг бүлбэр амттай юм байна. Би цолцоо нөгөө нэг юу шиг гэж бодсон юм да. Нөгөө Мексикт байдаг бас нөгөө Латин Америкт байдаг чихрүүд бас нэг Би болохоор энэ зургийг хараад аймар найзны lime тай шууд юм Би нэг байгаа ингээд чимчээ. Аймар сэтгэлээр авдаг л та. Энийг хүмүүст зүгээр нэг нэгийг өгөх. Үүндээ. Бай заа юм биш. Вьетнам чихэр гэдэг. юм аа. Ийм бүжиг үндэсний бүжиг гэдэг тийм өөрөө өөрийгөө байдаг ингээд Даалгавар авсан. Энийг идэх нэг ухтай. Аяын нэг хөө авах хэвтэй. Тийм үнэ. Авахгүй юу. Яадгийн? Эргэлдэж бичдэг. За энэ бид гурав байна. Энэ Ано, энэ би, энэ Зулсаар аль нь гарч ирэхийг харцгаая. Бид нар ийм дэлгүүрт бас оо чи харсан юм уу? Хяа. Ингээл бичлэгнүүд үзээдсэн чинь энэ хоёр ер нь захиалга авах гэж их маягладаг хүмүүс юм байна. Бүү бозроо бүр аль хөтөж өгч байгаа сте. Москва юм байна. Мадонна бүр энд ажилласан юм шиг санагдав. Ууч уу. Ууч ач. Үнэхээр аймар гоё юм байна. Манго нэг юм яхан бүхгүр байгаа тэр үү. Байгаа юм. Ягаан цамц мамтай. Ягаан мантай. Хоёр ягаан найзтай. Оо. Өө тэгээ баахан моол хэсэж байгаа буудалд очиж хувцас сольчоод гадаа бүр аймар салхитай бороо орох гэж байсан болохоор энэ хэсэг ингээ салхинд ингээ шуурсан байсан. Тэгээд одоо энэ 81 давхар руу гарах гээд явж гин. Аа чачаа. 81 давхар. Nhiều quá máng hai bên. Йоо, болоо болоо. Тэр хэсэг дээр очихыг хүсэж байгаа тийм билээ. Хүсэж байгаа нь аль юм? Аа. Хүсэж байгаа те хэдүүл. Яг үгүй байгаа юм шиг. Ингэ. Його. Ямар ч юугүй дарах юмгүй лифтэнд хичнээн давхарч яваад. А болохоор байна. За тэгээд ер нь бол нэг юм хум хүлээсэн лифт мифтэнд эсвэл ийш тийшээ яг явах юм арай илүү завтай болоод тэгээд арай илүү бичлэгээ хийж байгаа. Ер нь бол бусд үед амжихгүй байгаа. Аа энэ хартаа тэгэхдээ аймар гоё. За бо. За тэгвэл тэр буугийн Оо ингэж бичихээр өөр аймар гоё харагдчих. А дээрээсээ болохоор Аа. А тийм ээ. Тоглолтоо үзэж эргээ харсан чи тоглолтоо Яасан шүү гэж атаас чи. За энэ бол миний хамгийн хүсэн хүлээсэн газар байсан. Бүр цаанаасаа бүр ингээд үсэр тэвчмээр их баяр төрсөн за. Энэ болохоор Э хөөхий оо яана. Грамлах юм шиг байна. Ингээл хөөрхий лобстер бид гурвын хоол болсон доо. Гоё. We could go band for band. Fuck that. We can go down. 넘쳐. Hey, hey, grandma was in A, auntie was in it, hey, mama had AAA. I wasn't scared to scratch anyone anyway. I brought the shotty while bro had a shotty like we in the getaway. I gotta penetrate, I gotta generate. Rolling gang, patty gang, rich baby daddy gang. I'm with red like I'm at a Cincinnati game. Hood bitch, tatter gang. Don't play, only know we up in Young play, homie, backside the million 하나 둘셋 fantastic 같이 what 미니 마니 모 Roxy just favorite toast. Yeah, this is how we do it, just do it, let's do it. I never let go, keep the pedal on the floor. They don't like me, no. When I said I would be back. Одоо ингэж шоудсан ч мэдээж ядарна, таксигаа хүлээгээд одоо буудал руугаа явах гээд байж эндээ энэ гудамж ингээд дуусаа. Муухай нөө. Юм яар. Суугаагүй аймар хагас чинь надад нэг автобус явахаар аймар хагас. Ойлгомжтой шартаж байгаа юм чи мэдээж солонгос ол. За ингээд нэгэн сайн ийм хүн бол шарсан найздаа мөстэй аяга ундаанд гарч байгаа хүн байна. Сайн хүн болвол уух юманд гарсан чинь ойрхон дэлгүүр байхгүйсэн шүү. Миний хувцсыг хараа. Тэгээ 35 градус гэхэд бол энэ 35 градус биш ээ. Монголын 35, эндхийн 35 хоёр бүр шал өөр юм. Эндхийн 35 градус нь хүйтэн 35 гэснээс. Аа, бидний сүүлийн шопинг. Хоёроо. Миний дундаас би харамс таньдаг гэдэг шиг. Аймар яаралтай airport-н дээр ирсэн чинь бид гурав өөр өөр газар суухаар боллоо. Тэгээд замдаа унтаж чадахгүй юм уншаад явсан. Тэгээд ингээд энэ хүрээд дуусч байна даа. Баярлалаа хоёроо..